Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэн хөнөө орой Оросын холбооны улсын засгийн газрын дарга Медведевтэй утасаар харилцаж, хоёр орны харилцаа хамтын ажиллагааны зарим асуудлаар санал бодлоо солилцлоо. Одоо ерөнхий сайдын яриа хүргэе. Манай хоёр улс нийтлүрийн стратегийн түншлэлийн харилцаа сүүлийн жилүүд амжилттай өргөжж байгаа нэг таатай байна. Халх голын хамтын ялтын 80 жилийн өмнө бол Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Монгол улсад айлчилж найрсаг харилцаа иж бүрэн стратегийн дүнчлэлийн гэрээнд хоёр тал гарын үсэг зурсан. Өнгөрсөн 9 сард Монгол улсын гадаад харилцааны сайд Энхтэй Оросын холбооны улсад албан ёсны айлчилж хийж хоёр улсын гадаад харилцааны сайдрын гэрээг сойрхон баталж жоох хүчийг солилдсон. Манай хоёр улсын одоо харилцаа хамтын ажиллагаа эрдсэн үнцийг одоо улам баттгсан үйл явдал боллоо. Мөн одоо миний бие өнгөрсөн оны 12 сард хана сайхан орон зочил тантай уулзаж мөн Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзаж хоёр орны харилцаа хамтын ажиллагаа өргөжүүлж хөгжүүлэх чиглэлээр олон асуудлуудыг ялж тохиролцож энэ маань ажлаар болж байгаа их баяртай байна. Өнөөдөр энэ уулзалт ч гэсэн өнөөдрийн тантай ярилцж байгаа энэ байдал маань ч гэсэн одоо манай бидний хоорондын ярьсан зүйл маань ажил хэрэг болж байгааг бас нэг илэрхийлэх гэж бодож байна.